Улсын хурлын гишүүн бод оюун гэрэл нар зарим нутаг дэвсгэрийн тусгай хамгаалттай газрын хэлийн заагаас чөлөөлж өөрчлөн ариулах тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын даргаын холдод өнөөдрөөр гүн барьлаа. Богодхан уулын дархан цаадт тусгай хамгаалттай газар нутгийн зайсан богн артдтай амд газар ашиглаж байгаа иргэн, аж ахуй нэгж байгууллаг газрын зориултыг өөрчлөн ашиглах, байгаль орчныг хамгаалах талар бодтой үйл ажиллагаа явуулахгүй байгаагаас байгалийн унгон дөрх алдагддаж, хөрсний бохирдол эвдрэлд орж дархан цаадт тусгай хамгаалттай газар нутагт тавигдах ша Хим химжээ бүрэн алдагдж тухайн нутаг дэвсгэрт баригдсан хороол бүхий суурчлын бүс үүсэтэгэв лээ. Одоогор нийслэлийн хаалт дөргийн 11-р хорооны зайсан богни амынд 612 өрх 1800 гаруй иргэн хороололд 1914 өрх 8300 гаруй иргэн орон сууцнд 4-р хорооны артти амынд 88 өрх 210 иргэн гэр хороолт амьдардаг байна. Эдгээр иргэдэс амьдарч байгаа газраа өмчлж авах болон тусгай хамгаалалттай газар нутгаас чөлөөлж өгөх тухай хөсөлтийг удаа дараа хөрүүлжээ. Тус ороотын нутаг дэвсгэрч суулсан амьдарч байгаа Иргэд 1943 оноос хойш өнөөг хүртэл үйд амьд жин амьдарсаар ирджээ. Иймээс эдгээр нэр бүхий гэрчүүд дээр дурдсан иргэд зүүн болон орон нутгийн байгууллаг иргэдийн санал хүсэлтийг харгалзан иргэдийн хууль ёсны эрх ашигыг хангах үүднээс Дархан цаадт богдхан уулын тусгай хамгаaltийн бүсдэх Хан уул дүргийн 11 дугаар хорооны зайсан Богниам 4 дугаар хорооны Арцтын амны эдлэлбэр газрын зарим хэсгийг тусгай хамгаaltая гзар нутгаас чөлөөлөхн зүйтэй гэж үзэн ийхүү тогтоолын төслийг санаачилжээ. Энэ асуудлаар дүүрэг хорооны иргэний нийтийн хурлын болон эрдэнэ төлөөлөгчдийн хурал засаг дарга нараас ирүүлсэн альбиосны санал хөсөлт холбогд толгойд заасан бусад материалыг төсөлд тавсрагсан байна. Мөн энэ үдер улсын хурлын гүшүүн, засгийн газрын гүшүүн болд газрыг улсын тусгай хэрэгцээнд авах тухай тогтоолын төсөл өргөн барилаа. Газрын тухай хууль болон засгийн газрын 2003 оны 28 дугаар тогтоолоор батлагдсан газрыг улсын тусгай хэрэгцээнд авах гаргах журмыг үндэслэн бүгднаймд Солонгос улс болон бүгднаймд Турк улсын элчин сайдын яамд олгосон газрыг гадаад улсын дипломат төлөө газар та олдсон газрын зориултаар улсын тусгай хэрэгтэнд авахаар энэ докторын төслийг боловсруулсан байна.